Сайн байцгаана уу? Middle компани бойлон даатгал хариуцсан менежер Тэмүүжин байна. Онлайн даатгал гэж юу вэ гэдэг талаар та бүхэн өнөөдөр бяцхан ойлголт өгье. Харилцагчдаа өөрийн гар утсыг ашиглан өөрийн байгаа байршлыг үл харгалзан цаг хугацаан болон зардлаа эмнэж даатгах боломжтой даатгалын үйлчилгээ юм аа. Хэрхэн онлайнаар даатгах вэ гэхээр та Миг даатгал компани чатботыг ашиглан хувь хүн гэсэн цэсгийг сонгосноор эндэгөө хүүхдийн даатгал, тээврийн хэрэгслийн даатгал, гадаад зорчигчдын аяллын даатгал, жолоочийн хариуцлага албан журмын даатгалаар даатгах боломжтой байгаа. Тээврийн хэрэгслийн даатгалаар хэрхэн даатгах вэ гэхээр та шуурхай, амгалан, төгс, төгөлдөр гэсэн даатгалын төрлөө сонгож үүний дараагаар тээврийн хэрэгслийн зах зээлийн үнэлгээг үнэн зөв бодитоор оруулж доорх асуумжийн дагуу тээврийн хэрэгслийн дугаар, машины марк, модель, өнгө, тээврийн хэрэгслийн үйлдвэрлэсэн огноо, тээврийн хэрэгсэлтэй холбоотой мэдээлэл мөн тээврийн хэрэгслийн гэрчилгээн дээрх өмчлөгчийн мэдээлэл болох регистрийн дугаар, овог нэр, утасны дугаар, жолооны өмчлөгийн дугаар зэрэг үнэн зөв бөглөнө. Хэрвээ та даатгалын гэрээн дээр хамтран даатгалагч нэмэхээр бол хамтран даатгалагч гэсэн цэс рүү орж сонголттой байна. Та өөрийн тогтмол ашигладаг email хаягийг бичин үргэлжлүүлэх гэсэн товчийг дарснаар таны хураамжийн үнэлгээ тооцоологдон гарч ирнэ. Алдаатай мэдээлэл бөглөсөн тохиолдолд тухайн даатгалын компани хариуцдаггүй учраас та өөрийн мэдээллээ үнэн зөв бөглөсөн эсэхээ сайтар шалгана. Та даатгалын хураамжийг хүлээн зөвшөөрч байгаа бол гүйлгээ гэсэн товчийг дарснаар QR кодыг ашиглан төлбөр төлөх боломжтой байна. Хэрвээ та гар утаснаас орж байгаа бол энд дарж төлбөр төлнө гэдэгт дарснаар QPay-г ашиглаж өөрийн гар утасны аппликейшнээр төлбөр төлөх боломжтой юм. Ингэснээр таны өмнө бүртгүүлсэн email хаягт гэрээ дуталгаа PDF файлаар очиж баталгаажих юм. Анхаарал хандуулсан явдалд баярлалаа. Миг даатгал.